Яг ийм 3 зүйл байгаа юм. Нэгдүгээрт хилцээрт баримтлах зарчим гэж нэг зүйлийг баталсан. Тэр нь болохоор 24 оны 12 сарын 27-нд 12 сарын 25-нд засгийн газраас гинт яаралтайгаар оруулж ирээд одоо баримтлах зарчмыг тэгээд 2 хоногийн дотор үзэж танилцаад тэгээд 27-нд зарчмыг баталсан. Оны өмнөхөн одоо миний нөгөө хэлээд байгаа үр шөнийн цаагаар гэдэг шиг ингээд нэг баяр ёслолын өмнө дандаа нэг ийм асуудал хийгээд нэг. За тэгээд 1 сарын 25-нд биш 24-нд чуулган завсарласан. Одоо энэ оны 25 оны 1 сарын 24-нд намрын чуулган завсарлаад хаалтаа хийгээд хаагаад гişүүд таран отсон. Тойроглоо. За тэгэнгүүт 1 сарын 27-нд гинт эдийн засгийн байнгын хороо мөн одоо аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороог хуралдуулж нөгөө хилцээрийн төслийг хилцүүлсэн байгаа юм. Одоо хоёр дахь нь буюу хилцээрийн төсөл гэдэг баримтчиг явж штэ. Тэгээд тэрийг яаралтай гормоор хилцүүлээ. Тэгээд нөгөө чуулган завсарлцсан юм чинь байнгын хорооны бус гişүүд бол тэрийг анзаараагүй өнгөрсөн л дөө. За тэгээд чуулган эхлээд 3 сарын эхлэмэгц 3 сарын 27 хавцаа байхаа яг нөгөө хилцээрээ сойрхон баталсан. Ерөөс ийм л зүйлүүдийг улсын хурлаар оруулсан байгаа юм. За тэр хилцээрт бол юу тусагдсан бэ гэвэл маш ерөнхий зүйл. Маш ерөнхий зүйл. Тэр дотор тэр нарийн одоо нүрсний үн энэ төр огт байхгүй. За яг хоо би бол тэр нүрс хилцээрийг сойрхон батлах хурал байгаагүй томилт дээр явж байгаа. А гэхдээ би тэр 12 сарын буюу тэр баримтлах зарчмыг батлах үед байхдаа бүр маш их асуусан л та. Яг үнийг нь яаж тогтоох гэдэг юм бэ? Нэг томьёол гэж хэлсэн. Тэр нь яг яаж тогтоогдсон томьёол юм бэ гэж зөндөө асуусан боловч яг үнэндээ бол мэдээл авч чадаагүй. Тийм ч учраас одоо гişүүдээс асуухаар мэдэхгүй гэдэг байгаа шүү дээ. Гэрээг нь үзүүлээгүй. Яг тэгээд хилцээрийн сойрхон батлаад засгийн газарт нэгсэндээ чиглэл өгч байгаа юм л да. Гэрээг одоо энэ зарчмын хүрээнд хийн үү гэсэн одоо нэгсэндээ зарчмын чиглэл өгч штэ засгийн газарт. Тэгээд засгийн газрын одоо мэдээж харьяа Эрдэнэс 5 толгой компани нөгөө хятадын China Energy компанитай нүрсний худалдан авах гэрээ хийсэн. Тэгээд тэр гэрээ нь бол нууц гэдэг ингээд яг тэр үнийн бичсэн гэрээ. Нөгөө нэгдүгээрт улсын хурлын гишүүд иргэд ерөөсөө энэ гэрээний яг нарийн зүйл заалтуудыг мэдэхгүй байгаа юм. Огт тийм ч учраас энэ үнэтэй холбоотой асуудал дэгдээд штэ. Бараг 2 дахин хямд үнээр тогтоосон байна гэд нэгт. За тэгээ нүүрсээ сорчлохгүй гэд тэр хилцээрт заасаар атал сорчлохоор болсон байна гэд тэ ингээд маш олон тийм асуудал дагуулад байгаа учраас хамгийн гол зүйл нь бол ил тод бус байна. Иргэдэд мэдээлэл өгөхгүй байна гэдэг асуудлаар энийг одоо төр хороо байгуулж шалгахаас замгүй. Тэгэхээр зорилго нь бол нэгдүгürt энэ гэрээ болон материалуудыг ил тод болгох, нууц байгаа бол нууцаас гаргах. Одоо миний бие жишээлбэл Эрдэнэс 5 толгой компани руу бичиг өгөөд гэрээ болон бусад холбогдох те протокол, хурлын тэмдэглэлээ ирүүлээч гэдэг ирүүлэхгүй л байгаа л да. За тэгэхээр тэр бүх материалуудыг авах эрхтэй болно. Тийм ээ. За авсны үндсэн дээр мэрэгжлийн одоо экспертүүд, шинжээчдийг томилоод тэр чинь маш нарийн судлаа шүү дээ. Одоо үнэхээр хямд байгаа эсхийг эхлээд мэднэ. Үнэтэй байгаа бол одоо Азны коллег гэдэг шиг тэ алга ташаад баяр хүргэмээр байгаа юм. Хямдхан туссан бол яагаад хямдхан туссан гэдгийг яах нь тайлбарыг авах хэвээр тэр хурлын протоколууд тэр хилцээрийн үед яригдсан зүйлсүүдийг бүгдийг уншиж судалж мэрэгжлийн хүмүүсээр шинжилгээ хийлгэж анализ хийлгэж дүгнэлт гаргуулах юм. Тэгээ мэдээж дүгнэлт гаргасны үндсэн дээр одоо өөрөөр хийх бололцоо байсан байна. Ер нь цаашид бол нүүрсийг бол ийм байдлаар үнийн дүнгийн тогтоох боломжтой гэдэг тийм дүгнэлт хэрвээ гарах юм бол яах нь вэ? Үнийг нэмүүлэх зорилго тавина. Дахиад засгийн газарт чиглэл өгөөд үнээ нэмүүлээч гэдэг асуудал. Хил холболтын тэр гэрээг бол алга ташаад хүлээж авч байгаа. Энд чинь 3-ыг цогцоор буюу 3 асуудал те. Нэг нь бол хил холбох тухай гэрээ тусдаа. Хоёр дахь нь нүүрс худалдан авах тухай гэрээ. Гурав дахь нь болохоор нөгөө хүчин чадлыг нэмэгдүүлэх буюу тэр уурхай ашиглалтыг нэмэгдүүлэх гэдэг 3 өөр гэрээ байгаа юм. Тэгэхээр бид нар тэр хил холболтын гэрээ л огт бараг одоо тэрэнд нэг хийх тийм онцгой ач холбогдол өгөхгүй. Тэр бол ерөөсөө Монгол улс өөрийнхөө мөнгийг төлөөд ерөөсөө төлбөрөө төлөөд хил холбуулж байгаа, ажил хийлгэж байгаа асуудал байгаа юм. Магадгүй яг хөө энийг ингэж уялдуулж авч үзэх гэхээр одоо зүгээр хальт ингэ ботход магадгүй бид нар тэр хил холболтын үнийн дүнгээ
баартардаад нөгөө нүүрсээрээ орлуулад одоо гэрээ хилцэл хийцэн байсан бол бас эн чинь тийм учир хямд туссан юм байна гэж ойлгох санжтэй. Гэтэл одоо байгаа мэдээлэлээр бол 100% Монголын тал Эрдэнэс хамтлагаа 100% мөнгөө өөрснөө төлөөд хил холбох ажлыг хийлгэж байгаа гэж байна. Тэгэхээр энэ бол бас болж юм те. Монгол улс одоо яг нэгэн боломж нь бол өөрөө өргүү те. Өөрийнхөө зардлаар өөрийнхөө ажлыг хийлгэж байна. Тэр бол тустай. Тэрлөө ерөөс орохгүй. Энэ яхад энэ гэрээг бол бас хянан шалгуулах сонирхолгүй хүмүүс байх шиг байгаа юм гэж хардж штэ. Яг тэгвэл ерөөсөө нийл юм гүтгэлэг явуулж байгаа байхгүй. Нөгөө төмөр замыг гацаах нэ, хил холболтыг гацаах нэ 16 жилийн турш хаа. Тэгж л ойлгож байна л да. Ер нь бол тэг. Үгүй яалаа гэж тийм юм огт байхгүй. Тэг би бол удаа дараа хэлж байгаа. Нэг их 80 орчим төвөрөг болж байгаа гэсэн шүү. Тэгээд яг гурыг цогцоор гэдэг нэг юм нэгдсэн нэг юм зарчим тохирсон эсхийг мэдэхгүй. Хэрвээ зүгээр хар ухаанаар бодоход хэрвээ бид нүүрсээ хямдаар өгөх гэж байгаа юм бол тэр одоо харбины тэр төмөр зам холболт биш харбин явахад ганц мод гашин сухатын хил холболтын төмөр замын ажлыг магадгүй баартардах байсан биз дээ. Харин би бас тэгшлээ ойлгож байна. Үгүй. Нүүрсээр баартардаж тэр хил холболтын ажлыг хийлгүүлсэн бол ойлгох санж хямд тогтоосон гэж үгүй. Яг тэ нөгөө муулвал хойдлын бараа ухаа гэдэг чинь нэг юм нийгэмд нэг юм одоо юм үүсгдэг болсон байж тээ. Нэг болохгүй юмыг барьж авч түүнтэйгээ одоо өөрсдийг нь шүүмжилж байгаа гишүүд иргэдийг аваачиж наадаг. Тэгэнгүүт үн ягаад хям тогтоочоо гингүүд төмөр замыг гацаах гэж юм. Тэгэл яг одоо энэ дээр чинь нэг юм адгаж штэ тий жишээлбэл нэг зориуд те тэгвэл наатах зогсоочих тэгэл хил холбол чинь зогсно үзэж байгаа юм. Гэтэл сүүлийн 5 жил засгийн газрын тэргүүн хийхдээ ер нь ягаад 16 жил ингээд төмөр замыг гацаацсан. Эцээц те хин гацаасан юм. Чи нэг хүн итгээд ч юм уу байж таарна үстэй. Тэгээ бид нар буруутаагээд байгаа юм. Манайх энэ айлын талыг 16 жилийн турш хохироочихсан юм аа. Тийм учраас одоо ийм хямд бараг л одоо тогтоосон гэдэг агуулгыг илэрхийлээд байгаа юм л та. Тэгэхээр хэрвээ манайх 16 жил гацаасан буруутан бол хин энийг гацаасан юм бэ? Хин нэгэн хүн хариуцлага хүлээх ёстой үстэй. Гэ тэгэхээр байхгүй. Хинт ч ямар ч хариуцлага тооцохгүй мөртлөө Монгол улс ингээд гацаасан юм аа л гэдэг байгаа байхгүй. Яг л 25 гэдэг ч одоо баяр төгцсөн те энэ тэнхүү шинжлэх уран сул бүрдсэн үед яралтайгаар ормоор засгийн газраас оруулж ирээл тэгэл 27-нд нь хилцээл батлсан л да. Тэгээд би төдийгүй олон гişүү асуусан үнийн талаар. Тэгэхээр ингээд нэг тийм бараг нэг евнгийн юм шиг юм надад санагдаад байгаа байхгүй. Тэг ингээд яг тодорхой юм хэлэхгүй мөртлөө ингээд нэг юм хилээл байгаа юм. Тэг яг томьёол нь юу юм бэ гэд ингэхээр байхгүй. Тэг яг нөгөө урт хугацааны суур үнийг хамгийн сүүл байгуулсан суур үнийг гэж байгаа. Тэгэнгүүт тэрийг бид нар бас дахиад мэдэхгүй байхгүй юу. Ягаад гэхээр өмнөх нүүрсний гэрээнүүд яасан дандаа оптик дандаа нууц. Тэгэнгүүт би бол хувьдаа тухайд юу гэж бодсон бэ гэвэл бараг нөгөө 2012 оны үеийн нөгөө Чалкогийн гэрээ шүү дээ. Тэр мэрийг ч юм уу ч гэж ах шиг тэг хүмүүс маш их төөрөлдсөн их хурлын гишүүд. Дахиад одоо ингээ эргээ харахад сая сүүл засгийн газраас тэр оптик гэрээнүүдийг ил болголоо шүү дээ. 39 орчим гэрээг те. Тэгэхэд тэр ингээд тэр чинь бид нар бас мэдэхгүй л байжсэн байгаа байхгүй юу. Саяхан ил болгож байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь тэр оптик гэрээний үнийн дүнг хэд байгаад гэдгийг хинч мэдэхгүй л байгаад байгаа байхгүй. Хоёр асуудал байгаа. Одоо нөгөө ил гарахгүй байгаад байгааг болохоор тэр хилцээрт одоо энэ холбоотой тийм энэ гурвыг цогцоор гэдэг энэ асуудалтай холбоотой бүх баримт материалыг нөгөө талын зөвшөөрлөггүйгээр одоо үзүүлж харуулахгүй гэсэн заалт байгаа. Нууцын гэрээ байгаад байгаа байхгүй юу? Тэр нөгөө талаас зөвшөөрөл авч байж бид нар үзэх хэрэгтэй болох гэж шүү дээ. Нөгөө талаас одоо Зандан шатар ерөнхий сайд хэлсэн байж тээ. Тэгэхээр энэ нь бол мэдээж өмнөх тэр ерөнхий сайд ч гэсэн хэлсэн. Юу гэж үг гэвэл цуцлж болно гэж байна. Гэхдээ цуцлан гэж тийм юм бол байхгүй. Ямар ч гэрээ бол муу сайн тэ сул алдаатай байгуулагдсан байхыг үүсэхгүй. Тэрийг гагцгүй нийт аралтай цаг алдалгүй засаад сайжруулад явах нь л ерөөсөн Монгол улсын эрх ашигт нийцэх ёстой. Одоо бид нар саяхан энэ оюутлогын гэрээг л харлаа тэ. Дахиад эн чинь алдаатай байхыг үүсэхгүй. Тэгээд ингээд энэ олон жилийн турш яаралтай засаад явж явах ёстой атал үдийг хүргэж гисэн ингээд одоо бөөн хэрүүл болоо явж байгаагаас сэргийлэхийн тулд бид нар яах нь ямааны мах халуун
Юун дээрээ миний яралтай энэ гэрээнд нь одоо боломж байх юм бол нэмэлт өөрчлөлт оруулж үнийн дүнгийн жоохон нэмэх ийм л эцсийн зорилго тавьж. Тэгээ ямар тооцоо гаргасан бэ нэгвэл за нэг 50 ч юм уу $60 байна гэж үзээд байх шиг байна тийм үү. Тэнгүүд нөгөө нэг нюанс байгаа даа шүү дээ. Айлын тал биржийн үнээр худалдан авахыг хүлээн зөвшөөрөв гэсэн нэг ийм илтгэх хуудас байсан байгаад байгаа юм. Тэр илтгэх хуудсыг хэн бичсэн бэ гэвэл одоо нөгөө Ганбат. Тэгээ тухайн үеийн Эрдэнэс 5-7 бэт Ганбат 7 удаагийн хилцээрийн дүнд дараах байдлыг тохирвгээд илтгэх хуудсыг тухайн үеийн засгийн газрын хэрэглэх газрын дарга амар эсгэлэнд өгчээсэн байдгийг 24 оны 2 сард тэрэн дотор тийм өгүүлбэр байгаад байгаа юм. Айлын тал болохоор за гэхдээ 5% хөнгөлт өгөөч гэсэн маа тэглгүй яхад энэ урт хугацааны гэрээ хэлцээр чинь хөнгөлт байна. Хоёр талаас харилцаа ойлголцох ёстой. Тэгээд тийм одоо илтгэх хуудас байсаар атал аль шатанда яаж яваад яг нэг жилийн дараа гэрээ хийхдээ тулахдаа тийм бага үнээр тогтчих байгаа буюу биржийн үнээр бус тогтчихоо гэд ингэж шүү дээ. Тэгэхээр тэр зөрүү юу гэж гаргаад ин гэхээр одоо биржийн үн чинь $120-аас $150 байгаа. Өндөр байгааз. Тэгэхээр хэрвээ магадгүй тэр гэрээнд одоо $50-аас $60 гэж тусгацсан бол яах нь вэ? 2 дахин алдагдал гарах нэ гэж үзээд тэгээ 2 дахин гэхээр бодоод үзэхээр 10 тэрбум буюу бараг Монгол төгрөг 36 их 80-ийн алдагдал. Манай Монгол улсын төсөөс дамссан хэмжээний ийм их одоо орлогыг бид нар алдах эрсдэл байгаа учраас энэ гэрээг нэгдүгээр дийл болох үзий харъя шинжээчдэр дүгнүүлээ